Монголчууд өвлийн сарыг өндөд авсны баяр, хаврын тэргүүн сард уламжлалт баяраа өргөн дэлгэр тэмдэглэн өнгөрүүлдэг арс түмэ. Сар шинийн баярын гол онцлог нь ахас дэдс, азаа бурлаа хүндлэн дээдлэх ёсны заншлыг агуулсан өргөн утаг агуулгыг багтаадаг. Тэгвэл бид өнөө өглөө 7 цагийн үед төв гандан тгшлийн хийд дээр очиход хөл хөдөлгөөн ихтэй байлаа. Лам багш нар номын дуу сонсол сайхан байна. Тэгээд Монголын ард түмэндээ цагаан сарын шинэ гэрээний төлөө. А нийт Монголын ард түм болон намайг таньдаг хүн бүхэндээ усан огоо жилийн сар шинийн баярыг дэвшүүлье. Сар шинийн баяраар гадна тгшлийн хийдэд битүүний өдрийн үдшиэс шинийн нэгний өглөөний наран ургатал хурдаг цэдэр номыг жилдээ ганц удаа уншдаг байна. Энэ нь цэдэр ламбурхан ертөнцийг эргэж байна гэж үздэг түүхтэй учраас тухайн өдөр тахиж байгаа хэрэг юм. Энэ хуралд суусан сүсгтэн олон ирэх жилд барцдаггүй амар амгалан байх ёстой юм байна. Асууд их өргөн дэлгэр оролцлоо. Энэ хурал хурлсанаар одоо өнгөрсөн жилийнхаа хамаг одоо сайн сайхан нэг улам батжуулж ураасан элдвэн янзын дотор байх юм бол тэр үгдэг амрилуулж ирэх жилдээ одоо нийтээр одоо амар амгалан сэтгэлийн амгалан болон оюун ухааны дэвшилттэй сайн сайхан байхын тухайд энэ хурлыг хурлаа да. За энд одоо шинэ нэгний өглөө бид нар гунгаа шойлон гэдэг датсанд одоо цэдр лам хурал суусгаж байна. Энэ бол эртний одоо уламжлалтай энэ шашны гүн ухааны юм датсан. Тэгээд энэ датсанд бол бид жил бүхэн эрдэг юм. Ягаад гэвэл лам бурхан жилдээ нэг удаа одоо морилон ирж шинэ битүүнээс шиний нэгэн чилж шин морилон ирж ингэж одоо ард түмний Монголын ард түмний заяа буйныг дааж сайн сайхны тэр жилийн нуруу өнгийн одоо хинчдэг тодорхойлдог гэж ингэж ярьдаг. Сар шинийн өдрүүдэд бүх хийдүүд ном хурна. Харин төв гадна тгшлийн хийдийн хувьд сүсгэтэн олондоо зориулж шинийн 8 болон шинийн 15-нд үнэгүй ном хурах юм байна.